Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 11-р бүлэг. Бурхантай хамгийн дотн найзууд болох. Учир нь хэрвээ бид дайснууд байхдаа хүүгийнх нь үглээр Бурхантай эвлэрүүлэгдсэн юм бол тэр тусмаа бид түүний амиар аврагдах болно. Ром 5-р бүлгийн 10-р ишлэл. Бурхан таны хамгийн дотны найз болохыг хүсдэг. Бурхантай харилцах таны харилцаа маш олон шинжтэй байдаг. Жишээлбэл Бурхан таныг бүтээгч, эзэн, аврагч, эцэг гэд маш олон шинжтэй. Гэвч үүн дотроос хамгийн гайхмаар үнэн нь агуу Бурхан таны найз болохыг хүсэн тэмүүлдэг. Эден цэцэрлэгт Бурханы бидэнтэй харилцдаг төгс харилцааг харж болно. Адам, Ева хоёр Бурхантай маш ойр, онцгой харилцаатай байсан. Ямар нэгэн ёс заншил, зан үйл хийгээд шашинлаг үйлдэл байхгүй. Зүгээр л Бурхан болон түүний бүтээсэн хүмүүсийн хоорондох энгийн хайрын харилцаа байсан. Ямар нэг гэм буруу, айдас, саад болохгүйгээр Адам, Ева хоёр Бурханд баяр багтлыг өгч, Бурхан ч тэднийг харан баярлдаг байжээ. Бид Бурханы байнгын оршихуй дотор байхаар бүтээгдсэн хэдий ч анхны гэм нүглийн дараа энэхүү харилцаа алдагдсан юм. Хуучин гэрээний үед амьдарч байсан хэдхэн хүн л Бурхантай нөхөрлөх эрхтэй байсан. Мосе, Авраам хоёрыг Бурханы найзууд, Давидыг Бурханы зүрх сэтгэлийг эрэлхийлэгч ба Йов, Енох болон Нова нар Бурхантай дотн харилцаатай байсан тухай бичсэн байдаг. Гэвч хуучин гэрээнд Бурхантай нөхөрлөхгүй гэхээсээ илүү түүнээс имээсэн айдас элбэг гардаг юм. Харин Есүс Христ энэ байдлыг өөрчилсөн. Түүнийг бидний гэм нүглийн төлөөс болон загламад цовдлуулахад хүмүүсийн Бурханаас салсныг бэлэгдсэн сүмийн хөшиг дээрээс доош цуу татагдан бидний Бурхантай харилцах шууд харилцаа дахин нэгдсэнийг харуулсан юм. Хуучин гэрээний үед номлогч нар Бурхантай уулзахын тулд олон цагийн турш бэлтгэдэг байсан бол одоо бид Бурханд хүссэн үедээ хандах боломжтой. Энэ тухай Ром номын 5-р бүлгийн 11-р ишлэлд хэлэхдээ Эзэн Есүс биднийг Бурхантай найз болгохоор хийсэн үйлсийн улмаас бид одоо Бурхантай харилцах гайхамшигт шинэ харилцаатай болсондоо баярлалаа гэж бичсэн байна. Зөвхөн Бурханы нэгүүлсэл хийгээд Есүсийн золиосноос болж бид Бурхантай нөхөрлөх боломжтой болсон. 2-р Коринт номын 5-р бүлгийн 18-р ишлэлд биднийг дайсан нь байхад Христээр дамжуулан найзаа болгосон нь Бурхан өөрөө юмаа гэж бичжээ. Эртний магтан дуунд Есүс дотор ямар гайхамшигт найз бидэнд байна вэ хэмээн дуулдаг бол үнэн хэрэгтээ Бурхан биднийг эцэг, хүү, ариун сүнс гэсэн ариун гурвалтай найзлан нөхөрлөхийг урьж байгаа юм. Энэ тухай Есүс Иохан номын 15-р бүлгийн 15-р ишлэлд би та нарыг боолууд хэмээн ахиж дуудахгүй. Учир нь эзнийхээ юу хийж байгааг боол мэддэггүй юм. Харин би та нарыг анд нөхөд хэмээн дуудав. Учир нь би эцгээс сонссон бүхнээ та нарт мэдүүлсэн билээ хэмээн хэлжээ. Тэгэхээр энэхүү ишлэл дэх найз гэдэг үг нь зүгээр л нэг танилын биш, харин хамгийн дотн итгэмжит харилцааг хэлж байна. Яг энэ үгийг хурмын гэрч хааны ойрын хүрээний дотны итгэлт найзуудыг дүрсгэлэхэд хэрэгэлдэг юм. Хаадын өргөнд зарц боолууд нь хаанаас холхон бүхийн зогсдог бол хааны ойрын хүрээний итгэлт найзууд нь хаантай ойр байж шууд харьцсан нууц зүйлсийг нь мэддэг. Библийн Гитлэл номын 34-р бүлгийн 14-р ишлэлд Бурхан тантай харилцах харилцаанда хамгийн их аж холбогдол өгдөг билээ гэж өгүүлжээ. Бурхан биднийг өөрийг нь гүн гүнзгий ойр таньж мэдээсэй хэмээн хүсдэг. Биднийг өөрийнхөө найз болгохын тулд тэрээр орчлон ертөнцийг бүтээж, түүхийг хөтлөн, бидний амьдралын нарийн ширээнийг хөтлөн төлөвлөдөг. Үйлс номын 17-р бүлгийн 26-аас 27-р ишлэлд Бурхан хүн төрлөختнийг тэдний амьдрах энэ ертөнцийг бүтээж, бидэнд амьдрах их орон зай, цаг хугацааг өгөхдөө
Биднийг харанхуйд төөрж бүдчин явах биш, харин түүнийг хайж олохыг л хүссэн юм хэмээн өгүүлсэн байна. Бурхныг таньж мэдэх, түүнийг хайрлах нь хамгийн том давуу эрх бөгөөд өөрийгөө таниулж хайрлуулах нь ч Бурханд тааламжит ажээ. Бурхан энэ тухай хэрв хэн нэг нь сайрахыг хүсвэл тэд намайг мэдэж ойлгодог гэдгээрээ л сайрахыг. Учир нь эдгээр зүйлс нь надад тааламжит хэмээн Иремая номын 9-р бүлгийн 24-р эшлэлд өгүүлсэн байна. Бүхнийг чадагч үл үзэгдэх төгс Бурхан хязгаарлагдмал гин нүгэлтэй хүн хоёр хэрхэн хамгийн сайн найзууд болж дотн харилцаа үүсгэх боломжтойг төсөөлөхөд бэрхээ. Эзэн, зарц, бүтээгч, бүтээл болгон эцэг хүүгийн харилцааг ойлгох нь илүү хялбар. Харин Бурхан намайг найзыгаа болгохыг хүсэж байна гэдгийг юу гэж ойлгох вэ? Библиэдх Бурханы найзуудын амьдралаас Бурхантай нөхөрлөхийн 6 нууцыг суралцж болно. Энэхүү бүлэгт 2 нууцыг нь өнөөдөр тайлж, дараагийн бүлэгт үлдсэн 4 нууцыг мэдэж авах болно. За ингээд 1-дүгээрт Бурханы хамгийн сайн найз болох. Байнгын харилцан яриагаар дамжиж та Бурхантай сайн найз нь болж чадна. Та сүмд 7 хоногт 1 удаа очиж эсвэл өдөр бүр чимээгүй цаг хийснээр Бурхантай ойр дотн харилцааг хизээж бий болгож чадахгүй. Бурхантай нөхөрлөхийн түүнтэй амьдралынхаа бүх ил зүйлийг хуваалцснаар л бүтээн босгогдно. Мэдээж өдөр бүр Бурханд тусгайлан цаг гаргаж зурших нь чухал боловч тэрээр таны цагийн хуваарийн нэг жижиг хэсэг л байхаас илүүг танаас хүсдэг юм. Тэрээр таны үйлдэл бүрт, яриа бүрт, асуудал бүрт, тэр бүхэл бодол бүрт ч оролцохыг тэр хүсдэг. Та бүтэн өдөржингөө түүнтэй үргэлжлүүлэн юу хийж байгаагаа, тухайн мөчид юу бодож байгаагаа байн хуваалцсан ярилцаж болно. Тасралтгүйгээр залбирах гэдэг нь та дэлгүүр хэсэх, жолоо барих, ажиллах болон бусад өдөр тутмын ажлаа хийж байхдаа ч Бурхантай ярилцсаар байхыг хэлнэ. Ихэнх тохиолдолд хүмүүс Бурхантай хамт байхыг түүнтэй ганцаарчлан хамт байх хэмээн буруу ойлгодог. Мэдээж Есүс шиг Бурхантай ганцаарчилж цаг гаргах хэрэгтэй боловч энэ нь таны бүтэн өдрийн өчүүхэн хэсгэл юм. Та юу ч хийж байсан тэр болгондоо түүнийг урин оролцуулж, түүний оршихуйг мэдэж байвал тэр бүх цаг чинь таны Бурхантай өнгөрүүлж байгаа цаг болно. Practicing the presence of God хэмээх ном бол Бурхантай тасралтгүй хэрхэн харьцах тухай заасан сонгодог ном. Энэхүү номыг 17 дугаар зуунд Францын нэгэн сүмд тоогооч хийж байсан бидний итгэлийн ах Лауренс бичжээ. Лауренс ах хоол хийх, аяг угаах зэрэг хамгийн энгийн жижиг ажлуудыг ч Бурханыг магтах, түүнтэй хамт байх цаг болгон өөрчилж болох тухай бичсэн юм. Бурхантай нөхөрлөхийн гол түлхүүр нь хийж байгаа зүйлээ өөрчлөх биш, харин хийж байгаа зүйлстэй хандах хандлагаа л өөрчлөхөд оршино хэмээн тэр хэлжээ. Өөрөөр хэлбэл хоол идэх, усанд орох, ажиллах, амрах тэр бүхэл хогшроод цэвэрлэх зэрэг өөрийнхөө төлөө хийдэг энгийн зүйлүүдийг үйлдэхдээ Бурханы төлөө мэд хийж эхлэхийг хэлнэ. Гэтэл өнөө үед бид Бурханыг дээдлэн хүндлэхийн тулд өөрийн өдөр тутмын амьдралаасаа түр хугацаанд холдох ёстой юм шиг андуурдаг. Энэ нь бид түүний оршихуйг цаг үргэлж мэдэрч сураагүйтэй холбоотой юм. Лауренс ах сүнсээр сэргэхийн тулд онцгойлон холдож явах шаардлагагүйгээр амьдралынхаа энгийн өдөр тутмын хялбар үйлдэлүүдээр дамжуулан Бурханыг магтан алдаршуулах нь хавьгүй амар гэдгийг олж мэдсэн. Чухам үүнийг л Бурхан хүсдэг ажээ. Эден цэцэрлэгт Адам Ева хоёрын Бурханыг дээдлэн хүндлэхийн тусдаа үйлс биш, харин байнгын харилцаа байв. Учир нь тэд түүнтэй байн хамт нөхөрлөж байв. Бурхан хаасайгүй оршин байдаг тул таны яг одоо байгаа газар чинь л Бурхантай хамгийн ойрхон байгаа цэг тань гэсэн үг. Эфес номын 4-р бүлгийн 6-р эшлэлд тэр бүгдийг захиран жолооддог бөгөөд тэр бүхэл газар бүхний дотор оршдог гэж бичсэн байдаг. Лауренс ахын хэрэгжүүлсэн бас нэгэн хэрэгтэй санаа бол урт удаан нарийн залбирлын оронд өдрийн туршид богино харилцан яриа мэд тасралтгүй залбирал юм. Сайн төвлөрч, элдв бодолд сарнихгүй тулд тоо томшгүй олон үгээр залбирахгүй байхыг зөвлөе. Учир нь ингэснээр бодол сарниж эхэлдэг гэж Эфес номын 4-р бүлгийн 16-р эшлэлд бичсэн байна.
Анхаарлаа төвлөрүүлэхэд туйлаас хэцүү энэ цаг үед энэхүү 450 настай залбирлыг энгийн товч тодорхой байлгах зөвлөгөө яахын аргагүй хэрэгтэй ажээ. 1-р Тесалоник номын 5-р бүлгийн 17-р ишлэлд цаг үргэлж залбир хэмээн өгүүлсэн байна. Тэгвэл энэ боломжтой юу? 100-ны туршид олон Христ итгэгчдийн хэрэглэж ирсэн нэг арга бол нэг амьсгалын залбирал юм. Та надтай хамт. Би таны нэгүслэр амьдардаг. Би танд итгэн найдаж байна. Би таныг мэдхийг хүсэж байна. Би таних. Танд итгэхэд минь туслаач гэх зэрэг нэг амьсгалаар залбирах залбирлуудыг сонгон Есүст хандан давтан залбирахыг хэлнэ. Мөн миний хувьд амьдрал бол Христ. Та хизээч намайг орхихгүй. Та бол миний бурхан гэх зэрэг Библийн богино ишлэлүүдээр ч залбирч болно. Ингэж аль болох олон залбирснаар эдгээр ишлэлүүд нь таны зүрхэнд гүнзгий үндэслэн суудаг юм. Хамгийн чухал нь та бурханыг удирдан жолоодох гэж биш, харин түүнийг дээдлэн хүндлэх хүслээр залбирах ёстой гэдгийг бүү мартаарай. Бурханы оршихуйтай байнга хамт байх нь та суралцаж болох чадвар зуршил юм аа. Хөгжимчин сайхан аяыг хөнгөхөөн тоглохын тулд өдөр бүр давтдаг шиг та өдрийн өөр цагт Бурханы тухай бодоход өөрийгөө хүчлэх хэрэгтэй. Бурханыг үргэлж санах үед та өөрийгөө сургах ёстой. Эхэндээ Бурхан яг энэ цаг мөчид тантай хамт байгаа гэдгийг өөртөө сануулахын тулд сануулга тавьж болно. Эргэн тойрондоо танд сануулах бяцхан санамжууд бичиж, Бурхан яг одоо та надтай хамт миний төлөө байна гэх мэт зурвас тавьж болно. Сүмийн лам нарт цаг бүр залбирлын цагийг нь сануулж хонх дуугардаг шиг та өөрийн утас болон цагандаа сэрүүлэг тавьж болох юм аа. Та заримдаа Бурханы оршихуйг мэдэрнэ, заримдаа мэдэрдэггүй байдаг. Хэрвээ та энэ бүхнээр дамжуулан Бурханы оршихуйг бодтойгоор л мэдрэхийг хүсэж байгаа бол гол зүйлийг ойлгоогүй байна гэсэн үг. Бид өөртөө сайхан мэдрэмж авахын тулд Бурханыг магтан дээдэлдэггүй, харин сайныг үйлдэхийн тулд юм аа. Таны зорилго бол ямар нэг мэдрэмж авах нь биш, харин Бурхан тантай үргэлж хамт байдаг бодит үннийг байнга мэдэх үе юм. Энэ л Бурханыг дээдлэн хүндэлж амьдрах үе юм. 2-дугаарт тасралтгүй бясалгах. Бурхантай нөхөрлөхийг бий болгох 2 дахь арга зам бол өдрийн туршид түүний үгийг бодож тунгаах явдал билээ. Үүнийг бясалгал гэж нэрлэх бөгөөд Библиэд биднийг Бурхан гэж хэн бэ? Тэр бидний төлөө юу хийсэн бэ? Тэр бидэнд юу гэж хэлсэн бэ гэдгийг тунгаахыг ахин дахин сануулдаг. Түүний юу гэж хэлснийг мэдэхгүйгээр Бурхантай нөхөрлөх боломжгүй билээ. Та түүнийг таньж мэдэхгүйгээр Бурханыг хайрлах боломжгүй шиг түүний үгийг мэдэхгүйгээр түүнийг таньж мэдэх боломжгүй юм аа. 1-р Самуэль номын 3-р бүлгийн 21-р ишлэлд Бурхан өөрийн үгээр өөрийгөө Самуэльд илчлэв гэж бичсэн байна. Бурхан өнөөдөр ч энэ аргыг хэрэгэлсээр байна. Хэдийгээр та бүхэл өдөржин Библийг судалж чадахгүй ч уншсан, цээжилсэн ишлэлүүдэд бүхэл өдрийн туршид сэтгэлдээ байнга эргэцүүлэн бодож болно шүү дээ. Хүмүүс бясалгалыг даян хийж буй лам нарын л үлддэг маш хэцүү нууцлаг зүйл мэтээр төсөөлж андуурах нь илбгэ. Гэвч бясалгал гэдэг нь ердөө л төвлөрөн бодохыг хэлэх ба хинч үүнийг суралцаж хаанч хийх боломжтой үйлдэл юм аа. Та сэтгэлдээ ямар нэг хүнд асуудлыг байнга эргэцүүлэн бодохыг санаа зовнил гэж нэрлэдэг. Та Бурханы үгийг байнга эргэцүүлэн бодож тунгаахыг л бясалгал гэж нэрлэж байна. Та хэрхэн санаа зовхыг мэддэг бол хэрхэн бясалгахыг ч бас мэддэгэ гэсэн үг. Та асуудлууд дээрээ байгаа анхаарлаа Бурханы үгс рүү л шилжүүлэх хэрэгтэй. Бурханы үгийг хэдий ч нэ их бясалгах нь асуудалд санаа зовхтой нь төдий ч нэ багасна. Бурхан Йов, Давид нарыг өөрийн дотны нөхөд хэмээн тооцох болсон шалтгаан нь тэд түүний үгийг бүхнээс илүү үнэлж өдрийн туршид тасралтгүй бодож тунгаадаг байжээ. Йов би түүний амнаас гардаг үгсийг өөрт минь хэрэгтэй хоолноос ч илүүгээр нандинсан гэж Йов номын 23 дугаар бүлгийн 12 дугаар ишлэлд бичсэн бол Давид хаан таны хуйлуудад би ямар их хайртай вэ? Тэдгээрийг би бүхий л өдөржингөө бясалгадаг гэж Дуулал номын 119-ийн 97 дугаар ишлэлд өгүүлжээ. Харин Дуулал номын 77 дугаар бүлгийн 12 дугаар ишлэлд би тэднийг бодохгүй байж чаддаггүй гэж бичжээ.
Найзууд хоорондоо өөрсдийн нууцаа хуваалцдаг. Хэрвээ та Бурхны үгийг өдрийн туршид бодон тунгаах зуршлыг өөртөө суулгавас, Бурхан ч мөн өөрийн нууцыг тантай хуваалцна. Бурхан Авраамд өөрийн нууцуудыг хэлсэн. Мөн Даниэл, Паул дагалдагчид болон бусад найзуудтайгаач өөрийн нууцуудыг хуваалцсан билээ. Библи уншаад, номлол сонсоод, хуурцганд бичигдсэн зүйлсүүдийг сонсоод битгий мартаж орхиорой. Харин үннийг сэтгэлдээ ахин дахин сайтар бодон тунгаах зуршлыг бий болго. Учир нь Бурхан юу хийснийг бодож тунгаах тусам ихэнх хүмүүсийн ойлгож чадалгүй өнгөрдөг энэ амьдралын нууцуудыг та илүү сайн ойлгож мэднэ. Дуулал номын 25 дугаар бүлгийн 14 дугаар ишлэлд эзнийг зүрхнээсээ хүндлэгчтэл түүнтэй нөхөрлөлд хүрч чадна. Тэр тэдэнтэй л өөрийн амлалтын нууцуудыг хуваалцдаг хэмээн өгүүлсэн байна. Тэгэхээр дараагийн бүлэгт бид Бурхантай илүү дотн найзын харилцааг тогтоох 4 нууцын талаар үргэлжлүүлэн судлах болно. Та маргаашийг хүлээлгүй өнөөдрөөс шууд Бурхантай тасралтгүй харилцан ярилцаж, түүний үгэнд төвлөрч байнга бясалгаарай. Залбирлаар дамжуулан та Бурхантай ярьдаг бол бясалгалаар дамжуулан Бурхан тантай ярьдаг юм. Айл нь Бурханы найз болоход тань маш чухал билээ. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 11-р бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодох нь. Таны бодох сэдэв Бурхан миний хамгийн дотны найз байхыг хүсдэг. Таны санах ёстой ишлэл Дуулал номын 25 дугаар бүлгийн 14 дугаар ишлэл. Эзнийг зүрхнээсээ хүндлэгчдэл түүнтэй нөхөрлөлд хүрч чадна. Өөртөө тавих асуулт өдрийн туршид Бурханы тухай бодож түүнтэй ярилцахыг өөртөө хэрхэн сануулж байх вэ? Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн монголчуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.